За Усчуу сайтын одоо шууд дамжуулалт үргэлжилж байгаа. Бид Тариалан сумын төвх 100 жилийн баяр наадмыг үзэгч та бүхэндээ үзүүлж байна. Тариалан сумын 100 жилийн баяр наадмын 2 дахь өдрийн одоо хүндэт зочны хойморт Цэлэнгэ аймгийн Баруун Мөрөн сумаас хүрэлцэн ирсэн Жумдааны Ядмын дахта уулзж байна. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайхан зүсэж зүсэж байна. Сайхан зүсэж байна. За баяр сайхан болж байна. Сайхан болж байна. Сайхан болж байна. Баярлалаа. Нутагтаа хэзээ ирв? Нутагт 16-нд ирсэн. За. 7 сарын. Тэгээд авгахынхаа сайхан наадам болдоо. Боромраг хорхоотын загт. За. Муухай хаандаа бид овгоор ирж сайхан наадам хийгээд За урагшаа. суваргынхаа гэр дээр очиод аавынхаа угаан дээр сэржин мөргөөд. За. Тэгээд одоо сумынхаа наадамд ирээ наад чинь. За нутгаасаа гараа хэдэн жил болж байна? Нутгаас гараа 25 жил болж байна. За. Тий. Нутгаа их сануу. Сансан. Гэхдээ ирдэг юм аа. Ирээ яваад байдаг тий. Гэтэ сан тийм. Ахын ламгүй. Аа за. Молдо. Мусульман шашны. Манай өвөг эцэг брамар лам байсан. Молдо. За. Тэгээд Үе залгамжлаад мол. оюу залгамжаа молдо явж байна. Игээд За. гоё байна. Сайхан байна. Өчигдөр одоо энэ угаа төөрөөд бид нар лам нар ном уншлаа. За. Хийшгэл Бороо оруулын салхиа зогсоо гээд явж байна. Тэгээ ямар ч сан бороо орлоо шүү дээ тийм. Орос сайхан байна. Ямар өрг юм бэ мэд. Тийм ман нутгийн наадам. Одоо Тариалан сумын уугуул сугуул иргэдтэй маш олоолаа цуглдсан. Ингэж наадам гоё байна уу? Гоё байна. Газар газраа ирсэн. Монголын бүх аймагаас ирсэн шүү дээ. Тэгсэн. Тэгсэн. За. За тэгээ Тариалан сумынхаа иргэдтэй олон түмэндээ хандаад баяр наадмыг сайхан мэндчилгээд явуулж байна. За баярлалаа. За Увс аймгийн Тариалан сумынхаа 100 жилийн ойд Тариаланчуудаа миний нутаг Ерөвлэн ад жаргалтай сайн сайхан байгаарай гэж ерөөе. Баярлалаа хаа. Баярлалаа. Сэлэн аймгийн Баруун борноо Жомдааны найдмад ерөөл дэвшүүллээ. Баярлалаа.